Энэ ер нь үндсэн цэцэрлэг түрээлэнг бид 798 га аавна гэхэд нь дэмжихгүй гээд нэг бөө юм болцгоосон. Тэгээ одоо 100 га тармил ойн сангаасаа бид нар 100 га гасах га сууж байна л та. Бид нар улам л ингээ харгас болоод байгаа. Тэгээ одоо энэ шийдвэрээ гаргана, гаргуулах тухай асуудлууд нь өнтер бол маш олон талаас харах хэрэгтэй. Одоо тэгээд зарим нь утгаараа тэр тойрог зам, хурдны зам энэ төр орж ирж байгаа газруудыг ингээ харахаар бол бид тэд уул нь Улаанбаатар хотыг иргэдийг төлөөлөд гараад ирсэн төлөөлөгчдийнхөө хувьд нэг ч ихсэн иргэний эрх ашиг өмч хөрөнгийг үнгүүдүүлэхгүй байхын төлөө л ажиллах хэрэгтэй. Гэтэл өнөөдөр энэ тал дээр бид нар илүү ингээд дутагдaltaй ажиллаж байгаа. Тийм учраас дараа дараагийн ямарваа нэгэн асуудлыг оруулж ирэхдээ нэг ч ихсэн иргэний эрх ашигыг хүндэж, нэг ч ихсэн иргэний өмч хөрөнгийг үнгүүдүүлэхгүй байх юм шийдвэр гаргадаг байгаасай, оруулж ирдэг байгаасай, асуудлыг оруулж ирдэг байгаасай гэж би ингэж хүсэж байгаа маа та бүхнээс. Ерөнхий архитектороос бид нар асуусан энэ цэцэрлэг түрээлэнгийн газрыг дахин төлөвлөлөө та одоо ингээд энийг зөвшөөрч гэнэ үхээр үгүй гэж. Тэгээд бид нар энэ юу яасан шин үндэсний урлагийн их театр энэ Риогийн парк чинь өөрийнх нь байшин байхад нь буулгаж чад ногоон байгууламж болгосон юм шүү дээ. Гэтэл бид нар өнөөдөр ногоон байгууламж байлгасан газрыг нь болиулаад ногоон байгууламж босгож яхад эргүүлээд нөгөө ой тармил ой сангаа устгуулна гэд энэ байшинг оруулаад ирж байгаа, энэ барилга байшимжийг оруулаад ирж байгаа нь үнэхээр ойлгомжгүй байгаамаа. Тийм учраас эрхэм төлөөлөгч та бүхэн минь энэ дээр одоо эргэж хараач гэд одоо нийт тэр том төсөл нь явууч яхад нь бүгдийг нь одоо хаалтай биш үү гэд ингээд тогтоолын төслийг ногоон хөгжлийн ороо хоёр олгож хувааж одоо гаргаж өгөөч гэсэн. Тэгээд ядаж энэ 40 гааг нь хэдүүлээ хамгаалаад үлдээ. Тийм учраас энэ дээр нь та бүхэн минь дэмжиж өгөөч. Энэ байгууламжаа устгахгүй. Тэгээд дээр нь дахиад одоо та нар энэ тойрог зам, хурдны зам ороод ирэхээр River Garden тэр хавийн бүх байшин, орон сууц үнгүүд нь өнөөдөр бид нар нэг хэсгийг нь болохгүй гэж буулгачаад нэг хэсгийг нь болно гэж буулгах гэж байна шүү дээ. Энэ чинь л утгагүй шийдвэр байхгүй юу? Тэгээд тэрэн дээр оруулж ирж байгаа асуудлууд, үндслэл энэ төр бол үнэхээр одоо юу яахгүй бас тийм шүү гэж хүлээн зөвшөөрөхөд тийм байдал орж ирэхгүй байгаа байхгүй, бодлого орж ирэхгүй байгаа байхгүй юу? Тийм учраас дараа дараагийн ажил асуудлуудыг оруулж ирэхдээ үндсэн цэцэрлэг түрээлэн рүү дахиж битгий дайраарай. Дахиад өөр асуудлуу шийдвэрлээд газар дахин төлөвлөлт олон журмууд бид нар ярьж байна. Ийм үедээ нэг ч гэсэн иргэний эрх ашиг хүндэхгүй байхад тэр олон талын боломж судалгаа шинжилгээ хийж олон экспертүүдийн дүгнэлт авчирч оруулж ирж байгаараа өнөөдөр ямар ч байгалийн орчны шинжилгээ үнэлт дүгнэлт гараагүй байхад бид нар өнөөдөр хотын төлөөлөгчдийг ийм шийдвэр гаргаа гэж оруулж ирж байна. Ийм учраас энэ дээр бид нар шүүмжлэлтэй хандж байгаа, энэ дээр дэмжихгүй байгаа байр суурьтай байгаа шүү. Тэгэхээр эрхэм нөхөд минь та бүхэн ядаж энэ үндэсний урлагийн их театрт энэ 40 гааг нь өгөхгүй байх талаас нь харгалзаж үзээд өгөөрэй гэж ийм саналтай байна. За яг уу усны асуудлууд ярьж байна. Тэгээ Улаанбаатар хот бол өөрөө сэлб туул, дунд гоол гэдэг угаасаа усанд үлддэг. Тэгээ дэлхийн жишгээрээ эн чинь дэлхийн одоо бүхэл хотууд голоо дагаж байрладаг юм жишгтэй. Дундны усаа бол голоосоо ч авч байгаа, голынхон доогоор явж байгаа хэсгэж авч. Гол нь байгаль орчны наривчсан төлөв байдлын үнэлгээгээ хийгээд аюулгүй гэдгээр нь тогтоогод голын дагуу ингээд дид үтс хөгждөг. Энэ бол дэлхийн жишг. Тэгээд дэлхийн жишг яриад хотоо хөгжүүлээд агаарын бохирдол, замын түгжрэл гэдэг хоёр том мангасаа дарах гад ингээ ажил хийх гэхээр уус төрчөөд байгаа асуудал. За үндэсний урлагийн их театр төв цэнгэлдэх хүрээлэн гэдэг бол бас Улаанбаатарчуудын хувьд маш чухал асуудал. Хоёр улсын ерөнхийлөгч ярьсан. Үндэсний урлагийн театр гээд 200 сая доллараар үнэгүй хийж өгөө буцалтгүй тусламжаар ингээ эхлүүлэх гээд хүлээгээд байдаг. Тэгэхэд одоо ингээд одоо үндэсний энэ цэцэрлэг түрээлэнгийн түүхийг ярих юм бол анх 1200 га газрыг хамгаалтанд аваад ингэж ийсэн. Тэгээд MCS гээд 3 хэсэгтэй компани 300 гааг нь тасалж аваад Sky Resort өнөөдөр голфын төлөө Асан Villa гэдээ явж л шүү дээ. Тэгээ хажууханд нь бас энэ Ардсан намын гишүүн, Наран туяа гишүүн одоо Баян зүрх захын эзэн 2014 онд энэ 3.3 га газрыг газар ашиглах гэрээгээр авсан явж шүү дээ. Адилхан ундны бүсэн дээр. Тэгэхээр ингээд өнөөдөр ингээ ус төржүүлээд төр нь юм аа ихээр болдгоо. Хувийн компани ажлын ихээр болдог. Төр нь өөрийнхөө юмыг мэдж болдго юм. Иргэдийн асуудлыг төр нь төсөл хэрэгжүүлэхээр юусе хийлүүдгүй. Энэ 3 үсгтэй хувийн компани ажил хийхээр 300 гагаар нь таслаад өгчдөг. Голфын талбай, ундны үсийн үндэ Sky Resort, Асен Villa болцсон. Тэр энэ асуудлыг бас манай эрхэм төлөөлөгч нар бас бодож үзээрэй л гэж бас хэлэхээр байна. Энэ бол дэлхийн жишгээрээ ингээд 200 сая доллараар буцалтгүй тусламжаар манай Улаанбаатарчуудад үндэсний урлагийн их театр төв цэнгэлдэх хүрээлэн буцалтгүй тусламжаар хийж өгөх гээд байдаг. Ийм асуудал байгаа шүү гэж хэлье. За, баярлалаа.